Дэлхийн 100 гаруй улс оронд зохион байгуулагддаг Дэлхийн сансрын 7 хоног энэ жил Монгол улсад албан ёсоор зохион байгуулагдж байна. Дэлхийн сансрын 7 хоногийн хүрээнд хүүхэд залуучд сансар огторгуугаар дамжуулж шинжлэх ухааны мэдлэгийг олгож өрийн биеэр туршилт хийх боломжийг өргөжжээ. Түүнчлэн олон улсын сансрын станцаас сансрын хөлбөгч байршуулад байгаа юм. Энэ арга хэмжээнд сансар судлал одоо орон тань мэдхүйн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 10 гаруй байгууллагын сонирхолтой үйл ажиллагаанууд нэгтгэр гарлаа. За сансрын 7 хоног бол зөвхөн үзэсгэлэн үзэх бус бүх зүйлийг өөрийн гар бие оролцсон туршиж хийж үзэх боломжийг хүүхэд залуусд олгож яваагаараа онцлог юм аа. Нэг их мэдхгүй ер нь ал сансрын 7 хоног тийш ер нь гоё. Амар сонирхолтой слайм майн хийгээд өөрийнхөө янз бүрийн юмнууд авах бат. Маш гоё. Сансар хэр хамгийн түрүүнд юу бодож байна? Сансрын нисгэгч л. Сансрын тухай фильм их юм мэдхгүй. Киноноос харж ирсэн. Сансрын тухай юу мэдхгүй? Solar system, Milky Way, Galaxy, Universe, Multiverse and Antiverse гэдэг л байна. А гэрлийн хурдан 929 сая м/сек. Ерөөсөн хүүхдүүд хэрд зэрэг шинжлэх ухаанд суур хүмүүжлтэй байна. Төдий ч нэ нухар цусгаас хол байдаг, буруу зүйлээс хол байдаг. Альва зүйл бүтээлч ханддаг, шинжлэх ухаанаар ханддаг, уул сууртай хандаж суурдаг. Тэгээд сансрын шинжлэх ухаанаар дамжуулаад хүүхдийг шинжлэх ухаанд дурдуулна гэдэг нь өөрөө хамгийн чухал зүйл байгаа. Хүүхдүүд өнөөдөр ингээд нэг цаасан онгоц нисгэж ч юм уу, эсвэл ундааны саруулаар цаасны ингээд зүгээр хуужигээд хөөрөж байгаа боловч энэ ч өөрөө яг өөрөө мэдлгүйгээр шинжлэх ухааны нэг хэсэг нь болчихсон ингээ те магадгүй ирээдүйд амьдралд нэр болох тэр зүйлийг л одоо яг гар хөл оролцож хийж туршиж ингэж л үзэж байгаа юм байгаа. Дэлхийн сансрын 7 хоногт бүх насныхан зориулсан воркшоп шинжлэх ухааны туршилт явагдаж байгаас гадна нар од дурандах боломжтой. Мөн сургалт, тайзны тоглолт, сансрын мэдлэг сорьсон даалгаврууд явагдаж байна. За хүүхэд залуус шинжлэх ухааны мэдлэг олоход төрийн бодлохоор мөн анхаарна гээ. Тэгэхээр миний хувьд бас одоо энэ сансрын зөвлөлийг тэргүүлж ажиллаж байна. Тэгэхээр боловсрол шинжлэх ухааны хамгийн гол бүрэлдэхүүн хэсэг бол одоо өөрөө сансар судлал болсон. Дэлхийн дахин болвол өөрөө одоо энэ сансар судлалын шинжлэх ухааны хөгжүүлэх, за энэ олдлуудыг одоо хөгжлөлтөө ашиглах асуудалд бол онцгой анхаарч байна. Хүүхдүүдийн багаас нь энэ шинжлэх ухааны талаар сайн ойлголттой болгоход бол бид онцгой анхаарна. Бид цаашдаа хэд хэдэн лабораториудад болж сансрын технологиг Монголд нөтгшүүлэх ажлыг хийх ёстой юм аа. Энэ чиглэлдээ бид бас тодорхой амжилт олно байхаа гэж найдаж байгаа. За орой болохоор мэрэгжлийн одоо орон судлаач хүмүүс мэрэгжлийн дурангаар санчгараа хариг, бархас байдгаарыг, за мөн сарны гадаргуу дурдах энэ боломжуудыг бол олгож байгаа. Тэгээд өдөр болгоны 13 цаг 17 цагаас тайзны шоу үзүүлбэрүүд 15 цагаас энд болохоор сургалтууд явагдаж байгаа. Тэгээд сургалтын дандаа бүр ингээд олон улсын эрэгтэй Blue Origin-ийн чиглэлийн сургалтууд гэдэг нь чиглэлийн сургалтууд бас явагдаж байгаа. 1999 онд Нэгдсэн Улсын байгууллагын хурлаанаас жил бүрийн 10 дугаар сарын 4-өөс 10-нд Дэлхийн сансрын 7 хоногийг зохион байгуулж явахаар тогтсон. За тэр чутгаараа дүүдүү боловсролын сая энэ жил Дэлхийн сансрын 7 хоногийн Монгол дахь албан ёсны төлөөлөгч боллоо. За сансрын 7 хоног нь бүх хүнд нээлттэйгээр үн төлбөргүй зохион байгуулагдаж байна. Ингэхдээ өнөөдрөөс эхэлж 10 дугаар сарын 10 хүртэл зайсан хийл зохицуулалт үргэлжлэх юм. Тиймээс хүүхэд залуус, найз нөхөд, анги хамт олон аав ээжтэйгээр сансар огторгуугаар аялж шинжлэх ухааны мэдлэгийг бит байдлаар туршиж болох боломжтой.